Номхон гол элсний нүдэл шиг чимээгүй. Тэр домгийн мөнхийн усыг хүртсэн ч Намрын гол, намрын гол, намрын гол. Өргөн сэлэнгэмэн холын замда. Усыг харил, усыгч бас харил, намайг харил. Тавруутай нуур хайрын нуураа. Дара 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 дарара. Тийм дуу юм уу тэгтэр нь. Яана. Ийм нэр тавьж ирсэн байна. Дуут нуурыг дуулдаг гэлцдэг. Ун та хоёроор үлдэг гэлцдэг. Домог яраа хачиргүй байна. Долоон хилээр нуур дуулж гинэ. Газар дэлхийн амин сүнс ган шүрмэс гэрлийн урсгал усаадаага жуужрах хувьтай бид гараа эсгэгтүүдийг цусах ямагдан бохаатлаа. Газар дэлхийн гигэн сэрэл усаа юундул хямгадав. Ар араасаа тусал туслаар ориглох уусна. Амнаас чинь тоолон тоосоор дуусах цуснаас үнэтэй юм гэж юу? 100 100 жилийн түүхтэй зулуу цагаан нуура хөө хөө. 100 өвөлдөө сэлэн байдаг. Зул шиг цагаан нуура хөө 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 хөө. Авдар дүүрэн алттай байсан ч амандаа балгах усгүй бол яах юм бэ? Ус өнөөдөр үнэтэй мэд байвч ус үнэндээ амьдрал бэлэглэгч юм. Ус тэгэхээр газрын чанд мань эрдэнэ юм. Ус алт хоёрын аль нэг нь авах вэ гэвэл ус амтан эхлээд алт руу дайрн дайрн дайрн. Ши. Хун тайжийн цэргүүд хатан туйлын усыг аршаан болог хэмээн амталж хайрга чулуу шороог нь алчуурт боон явсныг мартаа юу та нар. Эргийн бургасан цангаад, эвийн загсан ангад суурлээ. Эрдэнийн ус, ээж туул минь, элэг хатан эмгэнэж байна. Хүйтэн булгийн ус минь ширгэж, хүнээр ярвал судсан тасарч, хүн холбоотой голуудан татарч, загас жараахай цөөрч, замаг бутуудаар дүүрсээр. Хээрийн салхитай урсаа. Хээр талаар дураараа цэнгэн урстаа. Онон мөрний долгиолох ус. Аялгуулн төрх хуурын чимээтэй. Оюун бэлэгт хүн та нэгийг бодоорой. За залуусаа хэдүүлээ эко амьдарцгаая. Тэгээд ядаж шүдэ угаахтаа аягандаа усаа хийж байгаа. Тэгээд каранта хааж байгаа дугаад сурцгаая. Усаа бүгдээрээ цангахаараа уудаг шиг дэлхий усгүй болоод цангах юм бол биднийг ууж магадгүй шүү залуучуудаа. Тэгэхээр өөрсдөө хайрлаж ивэл усаа ч гэсэн хайрлаарай, гамнаарай. Бид нар залуу хүмүүс, Монголын ирээдүйн хүмүүс учраас бид нар л ирээдүйд Монгол усаа авч явах хүмүүс. Тийм учраас ядаж уснаас эхлээд те баг зэрэг ч гэсэн дэлхийгээ хайрлах хэрэгтэй. Ус бол ижийн шиг минь хэрэгтэй эрдэнэ. Тийм болохоор залуусаа та бүхэн минь усаа харилцгаая. Усаа харилцгаая. Усаа харилцгаая. Байгаль энэ тэргүүнд цэнхэр алт усаа хайрлаа.